За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн 12 дугаар ангийн хичээлээр эхийг Монгол бичигт болгох үгсийг зүү тогтлын дагуу зөв бичих гэсэн дүрмийн дагуу ярилцсолно. За хүүхдүүдээ сурах бичгийн 66 дугаар талыг нэгээд бичлэг хийг Монгол бичигт буулгацгаая. Эхийг Монгол бичигт буулгахдаа тухайн үгийн язгуурыг хэрхэн бичдэг вүлээ? Мөн Монгол бичигт бүтээврүүдийг хэрхэн бичдгийг дотроо бодоод мөн холбогдлын дүрмийг бодож бичнэ. За жишээ нь монголчууд гэдэг үг өмнөх ихтэр гарч исэн монголчууд гэдэг үгийг монгол бичигт хэрхэн болгодгийг та бүхэн өмнө мэднэ. Мус гэдэг үгийг монгол бичигт хэрхэн бичдэг тухай бас өмнөх ихтэр гарч исэн. Зя багш нь ихийг монгол бичигт буулгасан байна. За өөрсдийнхэн буулгасантай багшийнхэн буулгасныг харьцуулж хараарай. Тухайн буулгасан ихийнхээ дотроос зарим үгсийг сонгоод өөрөнгөөр тэмдэглэсэн байна. За эдгээр өөрөнгөөр тэмдэглэсэн үгсийг хэрхэн бичигддэг болохыг багш нар тайлбарлаж өгье. За мөн та нар нүдлэн тогтоож тэмдэгтээ бичиж аваарай. За жишээ нь уу гэдэг үгийг урт угаар буюу уугуу гэж бичдэг үг бас өрмөц бичигддэг үг байна нэ. Энэ үгийг та нар мөн цаашдаа монгол бичгийнхаа бичиг соёлд нүдлэн тогтоож хэрэглэх хэрэгтэй. За аршаан гэдэг үгийг монгол бичгээр рашиян гэж бичиж байна. За үүнд бас нэг өрмөц бичигдэж байгаа үг маань шороо гэдэг үгийг хэрвээ бид широо гэж бичдэг юмаа гэж нүдлэн тогтоож авахгүй бол за өөрсдийнхэн зүг тогтоор бичих юм бол шоруугач шируугач гэдэг юм уу буруу бичих гэдэг тийм тохиолдол байдаг. Тийм учраас шороо гэдэг үгийг широо гэж нүдлэн тогтоож аваарай. За мөрөн гэдэг үгийг монгол бичгээр мөрин гэж ирээн дараа ээтэй бичиж байна. Энийг маш сайн анзаарах хэрэгтэй. Ихэнх хүмүүсийн алдаа нь мөрөн гэдэг үгийг бичихдээ мөрүн гэж бичих гээд байгаа харагддаг. Тийм учраас мөрөн гэдэг үгийг нүдлэн тогтоож аваарай. За шанд гэдэг үгийг ихэнхлэгтэй бичдэг бах нь шангада гэж бичиж байгааг нүдлэн тогтоож аваарай. За монгол бичигт нуур гэдэг үгийг нагуур гэж бичдэг. А нүур гэдгийг харин монгол бичгээр нигуур гэж бичдэг ээ. Нүур гэдэг үг нуух гэдэг үгнээс үүссэн бах нь. За цөөрм гэдэг үгийг монгол бичгээр цөгүрм гэж бичсэн байна. Үнийг бас тэмдэглэж аваарай. За мөн бас нэг өрмс бичигддэг үг байдаг. Монгол бичгээр лус гэдэг үгийг лус гэж уртаар бичдэг ээ. За болгоомжил гэдэг үгийн язгуур бол болгоомж гэдгийг болгоомжий гэж бичиж байгааг бас анхаарч авах хэрэгтэй. Банк гэдэг үгийг монгол бичгээр банкгаа гэж бичих гээдэг. Гэвч монгол бичгээр банк гэдэг үгийг банкгүй гэж бичдэг байх нэ. За багш нь энэ чинь хоёр хараар тодруулсан хоёр үг нь юм гэдгийг хоёр амзаар монгол бичиг тэмдэглэдэг байх нь. Нэг нь ягуума, нөгөөх нь юм. Эд зүйл юмыг хэлэхээр бол ягуума. Харин өгүүлбэрийн төгсгөлд юм гэж бичдэг байх нэ. За хүүхдүүдээ сурах бичгийн 66 дугаар талын 56 дугаар дасгалыг анзаарч хараарай. Багш нь хоёр даалгавар үгий бороо гэсэн үгийг өмнөх хүүхдтэй холбон үндэсний бичигт буулгаарай. Бороог үйл үгтэй холбон мөн үндэсний бичигт буулгаарай. Эртний монгол хэлэнд бороо хэмээх нь зашин шуурга салхи шамархтай хорыг хэлдэг байсан. Одоогийн бороог эрт дунд үеийн монгол хэлэнд хур гэдэг байжээ. Усан бороо гэдгийг уусан бороога гэж бичсэн байна. Шамарган бороо гэдгийг шимарган бороога гэж бичсэн байна. Аадар бороог монгол бичгээр ангаадар. За зүсэр бороог зүсэр бороога гэж бичдэг байна нэ. Солонготой бороог солонгатай гэж бичдэг байна нэ. Монгол бичгээр анзарга гэдэг үгийг ажирга гэж бичдэг ээ. Шиврээ бороо, нартай бороо. За багш нь холбоо үгсийг монгол бичгээр буулгах явцдаа шамрг гэдэг үгийн тэргүүнийг өөрөнгөөр тэмдэглэсэн байна. За, энэ үгтэй холбогдох дүрмийг тайлбарлая. Монгол бичигт ж, ч,
шин дараа эгэс бусад их шиг тохиолдвол тэргүүн үед их төлөв жи чи ши гэсэн үеэр бичигдэнэ. Багш нь юу хэлээд байна вэ гэхээр чи чи шин дараа эгэс бусад их шиг орвол тэргүүн үед жи чи ши хэлбрээр битэгжиж тэргүүний их шиг нь дараагийн үеийгөө шилжиж хилэгдэх ийм зүйл өгтөл монгол бичигт ажиглагддаг. Жишээ нь Ч-ийн дараа А-с үгнүүд кириллээр бол жам гэж бичигдэх боловч монгол бичгээр Ж-гэр бичгдээд тэргүүний Ч-ийн дараа байсан А гэх шиг нь дараагийн үеилүүгээ шилжиж бичигддэг ийм зүйл өгтөл байдаг. Жишээ нь жам гэдэг үгийг Чим А гэж бичсэн байна. Чанар гэдэг үгийг Чи нар гэж бичсэн байна. Шавар гэдэг үгийг Ши бар гэж бичсэн байх нэ. За мэдээж Ч-ийн Ч-ч шин дараа И тохиолдох үгс бол тодорхой. Жирэм, чимэг, шилэб. Ч-ч шин дараа оорсон тохиолдолд за жишээ нь жолоо гэдэг үг байна. Жилу го. Чину а. Шороо гэдэг үгийг ширэ гэж бичсэн байна. Уу дээр кирилл бичгтээ бүгдөө журам гэж бичиж байгаа боловч монгол бичгийн хэлнэ бол жирэм гэж бичигдэж байна. Чухал гэдэг үг кирилл бичгийн хэлнэ чигийн дараа уутаа бичигдэж байна. Тийм ээ. Гэвч монгол бичгт чи хуула гэж бичигдэж байна. За, ши дургу гэж. Жич шин дараа өөрсөн тохиолдолд чи түгэ гэж бичиж байна. Чилү гэ. Шэр шөрмөс гэдгийг монгол бичгээр ширбу сү. За, үүтэй тохиолдолд жигүсү. За, шүүтэй тохиолдолд мань шилүг гэдэг үгийг сонгож авсан байна. За, анхаарах зүйл байдаг. Жишээ нь тэргүүн үед Ч-ч-ш-тэй үе тохиолдоод удаах үед мөн Ч-ч-ш-ийн аль нэг хэлбэр тохиолдвол тэргүүн үеийн орсон ихшиг нь И-гээр бус тухайн ихшигийнхаа хэлэгдэх байдлаар бичигднээ гэсэн үг. Жишээ нь шаржигн, чалчи хуу, жонжи хуу, жонши, шалчар гэсэн үг байна. Ч-гийн дараа О үсэг ороод Жо-жо-жо гэдэг үе маань монгол бичигт Чи гэдэг хэлбрээр бичигдэх тохиолдлуудын жишээг гаргасан байна. Жонн гэдэг үгийг монгол бичигт Жинунг гэж бичдэг байх нэ. Жолоо гэдэг үгийг монгол бичгээр Жилу гу. Жоромор гэдгийг Жороо гэдэг үгийг монгол бичгээр Жиру га. Эдгээр гурван үгнээс өөр бусад тохиолдолд Жигийн дараа оорж бичигдэг үгсийг яг тэр байгаа хэлбрээр нь буулгах юм байна гэдгийг дотроо тунгааж аваарай. За хүмүүдээ жуу дээр Жи хэлбрээр бичигдэх ерөөсө 3 тохиолдол хадмал толин дээр байлээ. За жишээ нь жуух, жигуху, жугар гэдэг урмал, журам гэдэг үг байна. За жөө өөтөөг бол монгол бичигт чөтөө гэдэг үгэн өгөл тохиолдож байна. Чэгийн дараа о у о у орсон тохиолдолд игээр бичигдэх чи гэдэг үе болж бичигдээ тэргүүн их шин дараа үеруу дуудагдах. Үгийн жишээг багш нь самбарт харуулсан байна. Жишээ нь Чонмбор гэдэг амтан махан чинум бар. Чонгон гэдэг мөн урамлын нэр чон гэдгийг чинуа гэж бичдэг. Ийм гурван тохиолдол байдаг. За, чуу дээр бол чихуула, чилаагу гэдэг үг байна. За, чөөдөр, чидүр, чилүүгээ, чөмөг, читүр гэсэн дөрөв үг бол байна. Эдгээр үгнээс өөр үг тохиолдвол тухайн байгаа үеэр нь чирэ чүүгэр гээд хэрэл бичигдэг ч гэсэн монгол бичиг чи үе болоод тэргүүний үн дараагийн үеилгаа шилтсэн ийм үг бол байдаггүй бах нэ. За шошо шөөшүү дээр шо дээр хоёр үг байдаг бах нэ. Ши үеэр монгол бичиг бичигдэх шира ширгул чи шоргоолж гэдэг үг маань шургах гэдэг үгнээс үүдэлтэй учраас ширгул чи гэж бичигдсэн бах нэ. За шуу гэдэг үеэн дээр бол энэ тохиолдол харьцангуй олон тохиолддог. Шуу гэдэг кирилл бичгтээ шуу гэж бичээд монгол бичгтээ ши гэдэг үеэр эхэлж бичигдэг тохиолдол шуу дээр бол олон тохиолддог. Харин шөө дээр бол хоёр үг байдаг. Шибүгэ, ширбү, сү. За харин шүү дээр мөн адил олон тохиолддог. Шидү, шитүгэн, шүлэг. За гэх мэт цаашаа үргэлжлээд алууг
байдгаа. Дүрмийг багцлаад үгний Монгол бичигт ЖЖ шин дараа эгэс бусад их шиг тохиолдвол тэргүй үедээ чи ши чи гэсэн хэлбэрээр бичигднэ. Тэгээд тэргүйийн хэвч нь дараагийн үе рүүгээ шилжиж дуудагдах ийм зүй тогтол байдаг бахнэ. Гэхдээ энэ зүй тогтлын дагуу бичигдэж байгаа ч гэсэн зарим үе болохоор цөөхөн бичигддэг үгнүүд байгааг нүдлэн тогтоож аваарэ. Бороо хэмээх үгсийг мөн үйл үгтэй холбон холбоо гүйсгэн бичих байсан. За, бороо намжих уу, бороо асгарах уу, бороо цайрах уу, бороо зогсуух уу, бороо шапших уу. За, татрах, цутгах, шагах. За, холбоо үгсийг ийхүү монгол бичигт болох байжээ. За, амцдаа дахин нэг уншия. Бороо намжих уу, бороо асгарах уу, бороо цайрах уу, бороо зогсуух уу, бороо шапших уу, бороо татарах уу, бороо читхуух уу, бороо шагих уу гэж бичгэнэ. Эдгээр холбоо үгийг бичихдээ цутгах гэдэг үгийг өөрөнгөөр тодруулсан байна. За, тэгвэл цутгах гэдэг үгтэй монгол бичигт адилхан бичигддэг үг байдаг. За, зүтг гэдэг үгийг монгол бичгээр читхүү гэж бичдэг бахна. За, зутгах гэдэг үгийг монгол бичгээр читхүү. Хадаг гэдгийг монгол бичгээр хадхуу гэж бичиж байна. За, хутгах гэдэг үгийг хутхуу гэж бичиж байна. Гэр дөрвөн үгсийг дэвтэртээ бичиж, үтлэн тогтоож авах нэ. Үгсийг тэмдэглэж авсан бол сурах бичгийнхээ 67 дугаар талыг гаргаад цэр химийн датлан бичсэн шилэхийг хамтдаа уншицгаая. Датлан бичгийг уншихдаа хэд хэдэн баримтлах зүйл байдгаа. Нэгт тэргүйийн дитмийг бичгүүгээр нуруу хэлбэрээр бичсэн тохиолдол байдаг. Мөн шүдийг бичгүүгээр шууд нуруу хэлбэрээр урсган бичдэгэ. За, эдгээр тохиолдлыг анзаарч уншицгаая. Цэр. Монголчууд цагсыг урт настай амтан лусын сүрэг гих тул дураараан алах эдхийг цээрлэнэ. Мөн тогруу шувуу ган дөрөө сэтэртэл хараадаг хэмээн ихэд цээрлэн жухамдаа амтныг хайрлахын учир хөнөөхийг цээрлдэг болоо. Хамтдаа дахин нэг уншицгаая. Монголчууд цагсыг урт настай амтан лусын сүрэг гих тул дураараан алах эдхийг цээрлэн. Мөн тогруу шувуу ган дөрөө сэтэртэл хараадаг хэмээн ихэд цээрлэн. Жухамдаа амтныг хайрлахын учир хөнөөхийг цээрлдэг болоо. Хэдүүлэн амцтай датлахан бичгийг уншлаа. Гэрийн даалгаварт сурах бичгийнхээ 67 дугаар талын уул усаа дээдлэх монгол зан үйл эхийг үндэсний бичигт буулгаарай. Өнөөдрийн хичээлд өдөртө оролцсонд баярлалаа.